Nico e loro. Nico e loro. За та бүхний өнөөдөр ямар амгалан айлтгын эрүүл мэндийн яамнаас коронавирус халдвар уу COVID-19-тэй холбогдсон мэдээллийн цаг одоо эхэлж байна. За бид нар та бүхэнд мэдээлэл өгснөөс хойш 24 цагийн хугацаанд бол дэлхийн 207 орон бүс нутагт COVID-19-ийн халдвар бүртгэгдсэн байна. За Малива улсад бол зэрэг 3 одоо шин тохиолдол бүртгэгдсэн байна. За ингээд одоо өчигдөр бас бид нар та бүхэнд хэлжсэн өвчл ер нь утхгүй одоо нэг одоо сая хүнд болох юм байна гэж одоо ярьж исэн. За одоогоор нийт бол нэг сая 015,000 хүн энэ өвчнөөр өвчилж 53,190 хүн одоо насарсан гэсэн ийм одоо өнөөдрийн мэдээлэл байна. За ингээд өвчлийн голомт бас Америкийн нэгдсэн улс, Итали, Иран, Испани, Герман, Франц, Швейцар зэрэг одоо орнуудад бол голомтлон ирчтэй тархаж байна. За мөн одоо бас Япон улсад бол сүүлийн одоо 3 хоногт бол өвчл ялангуяа Токио хотод бол одоо бас нэлээд ирчтэй дархах хандлагатай байна гэсэн одоо ийм прогноз бол байна. За манай улсын хувьд бол та бүхэн мэдэрч байгаа коронавирусээр батлагдсан COVID-19-оор батлагдсан 14 тохиолдол байгаа. За 2 тохиолдол эдгэрч эмнэлгээс гарч одоо тусгай сувилд 14 хоногийнхоо тусгаарлалтанд байгаа. За 12 өвчтөн бол халдварт өвчин судлын үндэсний төвд хэвтэн одоо эмчлэгдэж байна. За өнөөдрийн байдлаар бол манай улсад бол сэжигтэй тохиолдол бүртгэгдээгүй. За ажиглалтанд 2314 хүн бол одоо ажиглалтанд байна. За энэ одоо ажиглалтын үйл ажиллагаанд бол 324 эмч эмнэлгийн мэрэгчлэлтэн тусгаарлах хянах ажиглах одоо үйл ажиллагааг хийж байгаа. За ингээд өчигдөр та бүхэн мэдж байгаа Сеулийн одоо тусгай үүргийн онцгойор ирсэн 261 Монгол иргэнээ бол тусгаарлах арга хэмжээг бол мэрэгжлийн хяналт онцгой байдлын ерөнхий газар халдвар төвчин судлын үндэсний төв зоноозын одоо үндэсний төвийн одоо эмч мэрэгчлэлтнүүд хамтран хийсэн. За ингээд бол нийт одоо халдвар төвчин судлын үндэсний төвд бол 37 хүнийг бол тусгаарлсан байгаа. За үлдсэн хүмүүсийг бол цэргийн төв эмнэлэг, асралт мэд, жаргаланд, гитатур, корпорат, дрим, альфа жочд буудлуудад одоо байрлсан байгаа. За үнээс бол 0-2 насны 6 хүүхэд, 3-18 насны 24 хүүхэд хүн, за жирэмсэн одоо 17 ийм хүмүүс ирсэн байгаа. Мөн эмчилгээ одоо үйлчилгээ шаардлагатай байгаа 23 одоо иргэн бол ирсэн юм байна. Одоогоор нэргэдэм бийн байдал хэвийн бүгд одоо тусгаарлах
өрөө тасалгаандаа бол орсон байгаа. За энд бас одоо занозын өвчин судлалын төвөөс бол мэрэгчлийн хоёр багад ажиллаж 65,335 кг ачаа автобус онгоц зэргийг бол эцсийн халдвар гүйцлийг хийж аюулгүй одоо байдалд бол оруулсан байгаа. За ингээд нийт одоо эмнэлгийн тосломж үйлчилгээний талаар бол хэвийн одоо байна. За ингээд сүүлийн одоо 3 хоног бол халдвартын өвчний чиглэлээр бол дуудлага улсын хэмжээнд одоо гараагүй сайхан мэдээлэлтэй байна. Тэгэхээр бид нар маска зүгээд гараагаа тайх юм бол халдварт өвчнөр өвдөхгүй байх боломж нь одоо бид нарт бас байна гэдгийг бол энэ тоо одоо бас харуулж байна. За ингээд эрүүл мэндийн яам урьдчилан сэргийлэх за өвчтний бэлэн байдлыг хангах ийм одоо арга хэмжээнүүдийг бол үе шаттай авч хэрэгжүүлж байгаа. За ингээд өчигдөр одоо бид нар Монгол улсын засгийн газар, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, за Азийн хөгжлийн банк зэрэг бусад одоо хандивлагч орнуудтай хамтарч ажилласан нэг хүчээр 3 удаагийн одоо тоногт хөрөмжийн хангалтыг бол хийсэн. За нэгдүгээрт нь бид нар одоо эрүүл мэндийн яамны харьяа 16 төвдөө шаардлагатай тоногт хөрөмж амьсгалын аппарат, зүрхний монитор, хамгаалалт хувц ийм тариаг бол олгосон. За хоёр дахь шатндаа бол хоёрдугаар үед бид нийслэлийн одоо бүх дүүргийн эмнэлгүүдийн бэлэн байдлыг хангаж шаардлагатай тоногт хөрөмж хамгаалалт хувц хэрэгсэл олгосон. За өчигдөр бол бид 21 аймгийнхаа эмнэлгүүдэд амьсгалын одоо аппарат, монитор, ариутгалын аппарат, хамгаалалт хувц хэрэгсэл, за мөн одоо нэг сайхан мэдээ бол хурдвчилсан одоо онцлогыг бол олголоо. Ингэхээр манай аймагуд бол ямар нэгэн хэмжээгээр бол хурдвчилсан онцлогоор COVID-19-ийг одоо онцлох боломжтой боллоо. За мөн түнчлэн яаж одоо тэр хурдвчилсан онцлогыг ашиглах талаар ажлын байран дээрээ бид нэр сургалт хийгээд одоо бас хэрхэн хэрэглэх талаар манай аймгийн эмчнэр бол бас мэдээлэлтэй боллоо. За бид нар тэгээ шинжилх ухааны үндэстэйгээр эрүүл мэндийн яам бол байн одоо нотлогоонд суурилсан арга хэмжээг бол авдаг. Ингэхдээ өөрийн орны эрдэмтэд болон дэлхийн дахины одоо эрдэмтдийн судалгаа шинжилгээнд дээр үндэслэн одоо авдаг. Тэгэхээр та нар мэдж байгаа бах бас Оросын холбооны эрдэмтэд бол энэ коронавирус бол бас 6-аас 7 одоо температурт бол хамгийн харанхуй ийм нөхцөлд бол хамгийн одоо их өсөх магадaltaй 4-5 сард бол энэ коронавирусын одоо халдварын оргил үе болно гэж үзэж байна. Одоо энийш бас бид нар бол анхаарахгүй орхиж болохгүй. А тийм учраас бид нар манай нөхцөлд яг энэ 12 одоо өвчтөнөө эмчилж байгаа өвчтнүүдтэй эмчнэртэйгээ бид нар удаа дараа одоо цахим хурл хийж байгаа. Өчигдөр 21 аймгийнхаа одоо эмч мэрэгчлэлтнүүдтэй яг энэ өвчтөнөө эмчилж байгаа Чинбаяр эмч, лабораторийн шинжилгээ хийж байгаа Дармаа эмч нартайгаа бол цахимаар холбогдож бас харилцсан одоо мэдээлэлээ солилцлоо. За энэ үеэр манай одоо юм бас клиникийн эмч нарын нэг анхааруулж байгаа зүйл юу вэ гэвэл манай 12 өвчтөнд бол бүгдээрэнд нь одоо бас ерөнхийдөө хамар одоо битүүрэх, аа тэгээд одоо би булчин өвдөх, би арцайх зэрэг шинж тэмдэг бол нилээн түгээмэл байна. За мөн одоо халуурах шинж тэмдэг 4-өөс одоо 5 өвчтөнд бол гарсан. А дэлхийн одоо бас зарим Японы хүмүүсийн бичээд байгаа шиг тэр одоо амны мэдрэхгүй алдагдах, юм үнэрлэх чадваргүй болох, амт мэдрэхгүй болсон гэсэн шинж тэмдгүүд бол манай энэ 12 өвчтөнд бол одоогоор илрээгүй юм байгаа юм байна. Ийм учраас цаашдаа ер нь клиникийн шинж тэмдгүүд нь бүдэг явагдаж байгаа хэрнээсээ өвчнийхөө 6-аас 7 хоногт уушгиндаа бүгд одоо хатгаатай болж байгаа юм байна. Тийм учраас иргэд бол нилээн их анхаарч биеийнхээ одоо эрүүл мэндэд анхаарах, ямар одоо шинж тэмдэг өөртөө гарч байгаа гэдгийг бол бас онцгойлон анхаарахгүй л цаашдаа хүндрэх юм одоо их өндөр магадaltaй байдаг юм байна. За мөн бас өвчтнүүдийн 50 гаруй хувьд нь бол өвөрмөц суулгах шинж тэмдэг бол бас нилээд гардаг юм. Хотод гэдсний хямралын шинж тэмдгүүд бол одоо Монголд хүний одоо түгээмэл гарч байгаа ийм одоо өвөрмөц онцлогуудыг бас бид нарт хэлсэн байгаа. А тэгээд цаашдаа ер нь эрт илрүүлгийг нилээ хийж өвчтнүүдийг эртүүд нь бол илрүүлээд лабораторийн шинжилгээ хийх явдал бол маш их чухал юм байна гэдгийг бол бас анхааруулсан байгаа. За ингээд бид нар бас энэ өөрийнхөө эмч нартай цахим хурал одоо онлайнаар хийхээс гадна Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай 4 удаа бид нар бас цахим хурал хийсэн. За удахгүй одоо бас эрүүл мэндийн сайд Номхон далайн баруун бүсийн захирал Такаши Касатай бас одоо онлайнаар холбогдож цаашдын одоо хэрэгжүүлэх арга хэмжээнийхээ талаар бол ярилцах гэж байгаа. Тэгэхээр ер нь бид
одоо бас коронавирусын халдвар оргил үедээ хүрэх ийм үе одоо бас болоогүй байна. За мөн дэлхийн одоо Азийн орнуудад хоёр дахь давлгааны эхлэл тавигдсан байна. Тэгэхээр цаашдаа энэ өвчин бол хідэн ч давлгаагаар явж одоо болцсоггүй байгаа учраас маш их анхааралтай хүн болгон бэлэн байдлаа хангаж одоо ажиллах ийм одоо шаардлагатай байна гэдгийг бол та бүхэндээ хэлье. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллийг танилцуулнаа. А сайн байцгаана уу? Та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээгээр COVID-19 халдварын нийт 9306 тохиолдол 45393 нас баралт бүртгэгдсэн. Сүүлийн 24 цагт халдвар Америкийн нэгдсэн улсад 13 дахин, Италид 4 дахин, Испанид 10 дахин, Францад 15 дахин нэмэгдсэн. Нас баралтын хувьд Итали улс хамгийн өндөр үзүүлэлттэй 11% байна. Хятад улсад шинж тэмдэггүй тохиолдлыг 2-р өдөртөө албан ёсоор бүртгэж эхлээд байна. Шинээр 55 шинж тэмдэггүй тохиолдол бүртгэгдснээс 17 зөөвөрлөгдсөн тохиолдол байна. Хятад улс Англиас үүргийн онцгоор 10 жилийн сурагчдыг эх орондоо авчрах болсон байгаа. Бүгд найрамд Солонгос улсад өдөртөө 100 орчим тохиолдол бүртгэгдэж байгаа. Эдгээр нь ихэвчлэн битүү хаалттай орчинд бүртгэгдсэн одоо халдвар юм аа. Австрали, Брюней, Камбож, Сингапур, Вьетнам улсуудад халдвар нэмэгдчихээ н их их хувь нь зөөвөрлөгдсөн тохиолдол байна. За Филиппинд тохиолдлын тоо нэмэгдэж нийслэл Манила хот орчимд голчлон тархалт төвлөрөөд байна. Коронавирус халдварын өвчлөлтэй холбоотойгоор им эмнэлгийн хэрэгсэл, уруулж оншлуур, вакцины хэрэгцээг нэмэгдүүлж, хуурамч бүтээгдэхүүн зах зээл дээр борлуулах сурталчлах явдал одоо нэмэгдсэн. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хуурамч оншлуурын олон тооны мэдээллийг бол хүлээж авч байгаа. Одоогоор Австрали, Бразил, Канад, бүгд найрамдах Хятад ард улс, Оросын холбооны улс, бүгд найрамд Солонгос улс, Америкийн нэгдсэн улс гэсэн 8 улс төрөвчлөсөн зохицуулалтын үнэлгээнд үндэслэн COVID-19-ийн оншлуурыг албан ёсоор одоо бүртгүүлсэн байгаа. Вакцины 50 гаруй эмийн бодисын олон туршилт судалгаа эрчимтэй хурдтай явагдаж байгаа. Одоогоор вакцин эм албан ёсоор гараагүй байгаа үед халдвараас өрчлөн сэргийлэх хуурамч одоо вакцины сурталчилгаа борлуулалт нь хүний эрүүл мэндэд ноцтой нөлөө үзүүлж болзошгүй байна. Зохицуулалтгүй хаяггүй хуурамч вебсайтаар зөвшөөрөлгүй стандартын бус хуурамч эм бүтээгдэхүүнийг борлуулсан тохиолдлууд бүртгэгдсэн. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эрүүл мэндийн байгууллага ажилтан ханган нийлүүлэгч олон нийтэд хандан сонор сэрэмжтэй анхааралтай байхыг хүсэж байна. Хэрэглэгчид эрүүл мэндийн байгууллагаас мэдээлэл зөвлөмж авах хэрэгтэй. Эрүүл мэндийн байгууллагууд эдгээр тохиолдлыг нэн даруй дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Rapid Alert WHO CIG INT хаягаар мэдээлэн үү. За анхаарал тавьсанд баярлалаа. За манай ариун тийе бас хэллээ. Коронавирус халдварт тийм зүйл одоо сайн гэсэн ийм одоо хуурамч мэдээллүүд бол маш их явж байгаа. За энэний улмаас бол одоо бас Азийн орон, ялангуяа Иран, энтхэг улсуудад бол одоо олон хүмүүс бол халдвар гүйтлийн бодис архинд хордож одоо амьнас эрсдэх явдлууд гарсан байгаа. Тэгэхээр хамгийн одоо сайн гэр орондоо сэргийлж болох арга бол энэ нарны гэрлээ гэж бол одоо олон судлаачид үзэж байгаа. Наранд одоо бас юмаа гадаа хатааж тавих, аль болохоор цонх саваа одоо онгойлгож 2 цаг тутам агаарын сэлгэлт хийх нь бол ямар ч одоо сүлжээний бүтээгдэхүүнээс илүү коронавирусыг одоо үр дүнтэй аргаа гэдгийг бол хүмүүс эрдэмтэн судлаачид одоо олноор хэлж байгааг бас манай иргэд анхаарасаа гэж бодож байна. За ингээд дэлхийн бус орнуудад үйл явдал ямар байгаа талаар мэдээлэл танилцуулна. За сайн байна уу. За дэлхийн хэмжээнд COVID-19 халдварын тохиолдол 1 сая гаруй төрж нас барсан хүмүүсийн тоо 53 мянга давсан байна. За мөн 208 мянган хүн халдварын улмаас эмчлүүлж эмнэлгээс бүрэн гарсан байна. За Испани улсад нас баралтын 10 мянга гаруй тохиолдол бүртгэгдэж, нас баралтын тоогоороо Итали улсын дараа жагсаж байна. Хэдийгээр нас баралтын тоо тасралтгүй нэмэгдэж байгаа ч өдөр тутмын шинээр халдвар авсан тохиолдлын тоо 3-р сарын 25-ны өдрөөс хойш аажмаар буурч байгаа тул бидэнд итгэл найдвар төрж байна гэж тус улсын эрүүл мэндийн сайд мэдгдсэн байна. За Испани улсад 3-р сарын 25-ны өдөр шинэ халдварын тохиолдол 20%
хувиар нэмэгдэж, дэгдэлт оргил үйдэй хүрсэн гэж үзэж байгаа юм байна. Харин өчигдөр буюу буруу гарагт шинээр бүртгэгдсэн халдварын тохиолдол өмнөх өдөртөө харьцуулбал 7.6 хувиар нэмэгдсэн байна. За, Америкийн нэгдсэн улсын холбооны засгийн газарт шинэ коронавирусын халдвартай тэмцэх асуудлаар мэрэгжлийн зөвлөгөө өгөх чиг үүрэг бүхий ажлын багаас иргэдэд амны хаалт зөвлөгөх талаар шинчилсэн зөвлөмж гаргахаар ажиллаж байгаа тухай мэдээлсэн байна. Одоогийн мэдээллээс харахад халдвар олон нийтийн дунд өргөн тархсан мож улсууд болон орон нутгуудад амны хаалт зөвлөгөх талаар зөвлөмж гаргах шинжтэй байна. За, мөн Япон улсад бол халдвар нийслэл Токио хотод сүүлийн өдрүүдэд кластер байдлаар одоо тархаж байгаа. За, үүнтэй холбогдуулаад тус улсын зүгээс бас ард иргэдэд амны хаалт зөвлөх шаардлагатай гэсэн зөвлөмжийг өгч эхэлж байгаа. Тухайлбал ерөнхий сайд Шинзо Абэ бүх айл өрхөд хоёр ширхэг дахин хэрэглэж болох, угааж хэрэглэж болох амны маскыг шудангийн системийг ашиглаж түгэн гэдгийг өөрийн биеэр мэдгдсэн байна. Энэ мэдгдлийг хийх үеэрээ ерөнхий сайд Абэ мөн угааж хэрэглэдэг маск өөрөө зүсэн байсан. За, ер нь бол халдвар сүлийн үед бол олон улсад мэдээлж байгаагаар шинж тэмдэггүй буюу олонний дунд харилцаанд орж явж байгаа хүмүүсүүд ямар нэг шинж тэмдэггүйгээр халдварыг цаашаа түгэх тарах явдал одоо илбэг байгаа тул одоо амны хаалт зөөх нь маш чухал гэдгийг бол онцолж байна. За, халдвартай хүн ярих, найтах, ханиахад түүнээс одоо өсч ялгарч байгаа шүлсний бичил тосол агаарын солилцоогүй орчинд удаан байдаг тул бусдад халдварыг түгэх зам болж байна гэж үзэж байгаа учраас амны хаалт зөөх нь маш чухал байна гэдгийг улс орнууд онцолж байгааг анхаарах хэрэгтэй. За, Оросын албаны улсад халдвар өргөн хүрээнд тархаж байгаа нийслэл Москва хотод мөрдөгдөж байгаа хөл хорой болон бусад хязгаарлалтын арга хэмжээг 5-р сарын 1 хүртэл үргэлжлүүлэн мөрдүүлэх болсон талаар мэдээлсэн байна. За, Москва хотын оршин суугчид хоол, хүнс, эм авах, эмнэлгийн тусламж авах, гэрийн тэжээмэл амьтдыг салхилуулах, за, хог хаягдлаа хаях зэрэг зайлшгүй шаардлагатаагаас бусад тохиолдолд гэрээсээ гарахгүй байх дэглэмд амьдарч байна. За, бусад мужийн хувьд халдварын нөхцөл байдлаас хамаарч өөрт тохирсон арга хэмжээг өөрийн мужийн нутаг дэвсгэртэй авч хэрэгжүүлэх эрх мэдлийг мужийн захирагч нарт олгосон тухай ерөнхийлөгч Путин мэдээлэл хийх үеэрээ мэдгдсэн байна. За, Португал улсад тогтоосон байсан онц байдлыг дахин 15 өдрөөр сунгах шийдвэрийг тус улсын парламент гаргасан байна. За, онц байдал тогтоосон анхны шийдвэрийг сунгаж байж өнөө хүртэл авч хэрэгжүүлсэн арга хэмжээний үр дүнг үзэх тул зайлшгүй энэ шийдвэрийг сунгах шаардлагатай гэж ерөнхий сайд нь үндэслэлдээ мэдгдсэн байна. За, баярлалаа. За, та бүхэн бас дэлхийд тахнараа амны хаалтыг өөрөө одоо ойж зүүх, хэрэглэх манай одоо эрүүл мэндийн яамнаас аль нэг сар төгсөн та нарын зөвлөмж одоо дэлхийн улс оронд бол амны хаалтыг ойж хэрэглэх гэдэг олон зөвлөмжүүдийг одоо өгч байна. За, өчигдөр бас эмчлэг чимчтэйгээ ярьж хахад энэ өвчний одоо клиник өвөрмөц байхаас гадна хугацааны хувьд бас их өвөрмөц байна гэж хэлжсэн. За, тухайлх юм бол хөнгөө өвчтөн бол нэг 14 хоног. За, дунд зэргийн өвчтөн бол нэг 20-аас 25 хоног. За, хүнд өвчтөн бол ер нь 6-аас 7 хоног бол эмнэлэгт зайлшгүй эмчилгээ шаардлагатай юм байна. Нилээд их одоо вирусын эсрэг эмчилгээ, дархлаа дэмжих эмчилгээ, антибиотик эмчилгээ шаарддаг ийм одоо өвчин бол хүнд явцтай байна гэдгийг бид нарт онцгойлон анхааруулж ирсэн. Манай одоо халдварт өвчин судлалын төвд бол одоогоор эм тариа бүх одоо зүйл бол хангалттай хөрөлцөөтэй хүрч байна гэсэн ийм сайхан мэдээллийг одоо бид нарт өгсөн. За, ингээд халдварт өвчин судлалын үндсийн төвийн мэдээллийг танилцуулнаа. Бацхану, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. 2020 оны 4 сарын 1-нд Сэлэнг аймаг буюу Зүүн Хараа мөн Дархан Уул аймагт тусгаарлагдсан нийт 2 тохиолдлын шинжилгээнд коронавирус илрээгүй. Энэ сайн мэдээ. За, цэргийн төв эмнэлэгт тусгаарлагдсан Катар улсаас ирсэн 42 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй. Тандалтын зорилгоор буюу энэ Улаанбаатар хот аймгийн эмнэлгүүдэд уушгины хатгаагаар өвдсөн хүмүүсээс цуглуулсан сорчинд 81 сорчинд коронавирусын шинжилгээ хийхэд илрээгүй байна.
За хүсүүтэд тусгаарлагдсан 110, цэргийн төв эмнэлэгт тусгаарлагдсан 58 хүний давтан шинжилгээнд коронавирус илрээгүй. Орхон аймагт тусгаарлагдсан 20, Дархан уулын аймагт тусгаарлагдсан 11, Сэлэнг аймагт тусгаарлагдсан 2 хүний шинжилгээнд мөн коронавирус илрээгүй байна. За нийт 326 шинжилгээ хийжээ. За бид бол хөсөлттэйэр яг одоо энэ PCR буюу real time PCR гэд машиныг дахин нэгийг ашиглалтанд оруулж одоо өргөжүүллээ. Тийм учраас өдөрт хийгдэх шинжилгээний тоо нэмэгдэн энэ дээр бол бид нар тандалтын шугамар буюу бүх Монгол улсын улс орон даяар улс нийт улсаас цуглуулсан сорьцон дээр тандалтын шугамар шинжилгээ тавина. А мөн бас одоо энэ үүргийн онцгор ирж байгаа хүмүүсээ шинжилнэ. А мөн давтан шинжилгээнүүдээ хийж хянах юм аа. Үүний хажуугаар бид нар хурдвчилсан онцлоор буюу rapid test-ийг хэрэгжилж байна. Энэ нь бол бас цусанд үздэг хурдан түргэн 15-аас 20 минутанд гардаг учраас бидрийг эдгээр одоо бас ашиглаж байна. Тэгэхээр хамгийн үндсэн сүүлийн баталгаатай хариу бол PCR буюу real time PCR-аар гарна гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгтээ хурдвчилсан онцлоор ашиглах нь бидэнд бас тодорхой дохио чимээ өгөх, а мөн бид нар бас цаашдын судалгаа шинжилгээ эрдэм шинжилгээний ажил цаашдаа бол эн чинь мэдээж судалгааны том одоо материал болж үлдэх учраас харьцуулан судлах ажлыг зохион байгуулж байгаа маа. За баярлалаа. За манай мэдээлэл дуслаа. Ингээд та бүхнийхээ сонирхсан асуултанд хариулъя. За амбуу дарга хариулах уу? Амсалмаа дарга хариулнаа. Ханас гинэ? Болоон да? А за. За амбуу дарга. За бид нар тусгаарлалтанд авсан хүмүүсээ 21 хоног 2 удаагийн давтан шинжилгээ хийгээд сөрөг гарсан тохиолдолд эмнэлгээс гаргаж байгаа. За эмнэлгээс гарахт нь бид нар 14 хоног итгэлцлийн бичиг гэж гарын үсэг зурж байгаа. Тэн дээрээ бол 14 хоног өөрийнхөө эрүүл мэндэд хяналт тавина. За ямар нэгэн өөрчлөлт гарвал эргэж мэдэгдэн. За тэгээд бид нар тэр итгэлцлийн бичиг хаягаан болвол харьяа одоо цагдаагийн байгууллага, эрүүл мэндийн байгууллагатан давхар хүргэж ингэж тандалтыг хийж байгаа. За манай халдвар төвшин судлын үндэсний төвдөр өчтөр бол бид нар ороон гаргаж Сөүлэс ирэх хүмүүсээ авсан. За өнөөдөр Токио Улаанбаатарын онгоцоор ирэх бас хүмүүсийг тусгаарлах зорилготой 60 гаруй орыг бол бэлэн байдалд бэлтжиж байж байна. За тэр улсын онцгой комиссийн шуурхай штаб бас ажиллаж байгаа. За манай хөсвөтөр бол шуурхай штабын одоо дэд ажлын аль буюу тохиолын удирдлагын тогтолцоогоор идэвхтсэн голомтын хариу арга хэмжээний баг ажиллаж байгаа. За улсын онцгой комиссийн шуурхай штабас бол одоо иргэдийг эмнэлгээс гарсан буюу тусгаарлалтанд байгаа, ажиглалтанд байгаа иргэдийг хянах одоо янз янзын хэлбэрээр хянах үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Тэрний одоо нэг нь бол бас одоо ард иргэдэд хамгаалах тухайн хүмүүсийг бол бас гадагшаа одоо чөлөөтэй явахт нь бас анхааруулга өгөх зорилгоор тийм үйл ажиллагааг бол манай шуурхай штабас бас зохион байгуулж байгаа давхар тийм. Заштуудлын нэр бол ил зарлагдчих байгаа. Ил байгаа. Ил тод байгаа. Тий. Тэр бол улсын онцгой комиссийн шуурхай штабын хаягаар ороод л харж болно. Бүх юм бол ил тод байгаа. Энэ хурал дээр ч гэсэн бид нар хэлж байгаа.
хөргөвчлсөн онцлогоор биш. Солонгосоос ирж байгаа сая иргэд бол PCR хэд хоногийн өмнө өөрсдөө шинжилгээ хийлгээд шинжилгээнийхээ бичгийг үзүүлээд сөрөг гарсан тохиолдол ирж байгаа. За бид энэ дэрхээр нь бол бас тодорхой хугацааны дараагаар шинжилгээ аавна. За шаардлагатай хүмүүс юм бол өчтөр одоо бид нар бас шаардлагатай хүмүүсийн шинжилгээг бол өнөөдрөөс эхлээд бас авч байгаа. Энэ бол манай халдвар судлалын тандалтын үйл ажиллагаа. Нисхвагийн гишүүд одоо нөгөө манай эрүүл ахуй хяналтын байцаагч нар, халдвартын эмч нар тэр хүмүүсийг бол бид нар 21 хоног тусаарлаж байгаа. За нисгэ экипажийн нисгч нар бол тусгай одоо өөрсдөө тусгаарлалтанд явж байгаа учраас тэнд бас зааврын нөгөөд бусад хүмүүстэй холдохгүй байх талаар нь заавар өгөөд ирсэн хойно нь бол бас гэрийн ажилтанд байлгана. За тэр гадаадад өвчл гарсан гэсэн мэдээлэл албан ёсоор одоо манай эрүүл мэндийн яам болон манай халдвар төвчин судлалын үндэсний төвд албан ёсны мэдээлэл ирээгүй байна одоогоор. Тийм сая манай захирал тодорхой ярьсан төрөвчлсөн тестээр бол бид нар шаардлагатай хүмүүсээ төрөвчлсөн тестээр онцлоод тэгээд тэрнийга манай халдвар төвчин судлалын үндэсний төв салбар лабораториудад өгөөд шинжилгээг нь баталгааж болох юм. Энэ бол бас урьдчилсан хүмүүсээ хяналтанд авахд бол онцгой ач холбогдолтой. За за гадаад байгаа Монгол улсын иргэдийн талаар бол гадаад ямаар дамжиж бид нар мэдээлэл авч байгаа. Нэгдүгээр шугам, за хоёрдугаар шугамаар бас иргэд өөрснөө бас бид нарт одоо би нэг халдварын нэмэх гарсан байна. Миний бие бод гайгүй байна. Ямар эмчилгээ одоо ямар зөвлөмж өгөх үгэд бид нартай 119 одоо утсаар холбогдож мэдээлэл авч байгаа. Бид нар бас тэр иргэдтэй бол мэдээлэл өгч байгаа. Мөн одоо зарим иргэдийн одоо ээж аав бас бид нартай холбогдож мэдээлэл авч эрүүл мэндийн яамбал энэ хүмүүс ихээ эрүүл мэндэд анхаарч зөвлөмж зөвлөгөөгөө байнга одоо өгч байгаа. За ингээд та бүхнийхээ одоо энэ хурлыг дуусгая. За ингээд маргааш одоо ээлж цагаараа уулзъя. Баярлалаа.